Mandala Films үзүүлж байна. Энэхүү баримтат киног чөлөөлөх дайны ялалтын 80 жилийн ойд зориулв. Охин дотор толгойцох хоохгүй. Хүний өрөх нь мэдчихгүй. Буулан доо тасрахгүй. Аймаа. Дэлхийн 2 дугаар дайн гэдэг маань бол зөвхөн нэг дайн байлдан биш. Энд бол одоо дипломатын маш том одоо үйл ажиллагаа явагдчихсэн. Бид нөгөө талаараа бол одоо хятадын ард түмнийг милитари симфоноос чөлөөлөх хэрэгтэй бол маш том одоо өөрийнхөө хонь мэндийг бол оруулсан гэдгийг бол энэ дээр онцгойлон одоо тэмдэглэх гэсэн. За тэгээд дээрээс нь дэлхийн 2 дугаар дайны дуус гар бие оролцоод дээр нь тусгаар тогтнолоо олж аваад дээр нь нэгдсэн үндэсний байгалийн гишүүн бас энэ бол яахарахгүй ашиг хөдлөөд маш том. Дайн гэдэг бол одоо хамгийн их аюултай, хоттой нөлөөтэй. Одоо энэ бол одоо мөрөд хөсөлтөд биш. Энэ бол чөлөөлөх дайн. Хэнийг чөлөөлж байгаа? Ах トゥ угаа чөлөөлж байгаа юм дайн. Тэгэхээр Монголын өнцгөөс харах юм бол энэ ариун дайн баггүй. Монголын тусгаар тогтмол гэдэг бол Монгол хүн бүрийн амь нас шиг үнэт зүйл юм. Хийж, хизээж энэ тусгаар тогтнолыг үгүйсгэх ёсгүй. Хойч үе маань энэ үннийг үргэлж санаж эх орныхон тусгаар тогтнолыг хамгаалж явах нь Монгол хүний ариун үүрэг мөн. Бүгд наримдах Монгол ард улсын маршал Хорлоогийн чой болсон. Дүүхийн хуудас эрх сайрал. Хөндөрлөгтний түүхэнд гарсан хамгийн их цус асгаруулсан дэлхийн 2 дугаар дайны галыг даран унтраснаас хойш даруй 80 жил өнгөрч байна. Энэхүү дай монголчууд биднийг тойроогүй юм. Амеран бэхэлсэн тусгаар тогтнол. Тэгэхээр 20 дугаар зуун бол монголчууд бидний тусгаар тогтнолын түүхийн хамгийн одоо чухал үе байсан. 20 дугаар зууны яг энэ 20 дугаар зууны эхний хагас тул Монгол улс бол өөрийнхөө нутаг дэвсгэр бүгд найрамд Монгол ард улсын дорнод хэдээр бол халахын голын дайныг 1939 онд ялалтаар төгсөж байх тэр үед бол Европод бол дэлхийн 2 дугаар дайн зэрэгцэн эхэлсэн. Внимание! Говорит Москва. 1939 оны 8 дугаар сарын 23-нд Москва хотноо Герман зөвлөлт холбоот улс хоёр харилцан үйл давдлах гэрээг өөр хоорондоо байгуулсан юм. Гэвч гэрээг нь зөрчиж этгэлийг эвдэн 1941 оны 6 дугаар сарын 22-нд Гитлерийн Герман зөвлөлт холбоот улсад халдан довтолсноор дэлхийн 2 дугаар дайн эхлэв. За энэ нь бол манай улсыг бол одоо өөрийнхөө тусгаар тогтнол, бүрэн эрхт байдал, үндэсний оршин тогтнолоо хамгаалах нэгдүгээрт, хоёрдугаарт нь бол одоо өөрийнхөө тусгаар тогтнолыг батгахын төлөө зөвлөлт улсад одоо фашизмын эсрэг тэмцэлтэнд бүхий л талаар туслах ийм одоо он жилүүд эхэлсэн. Дэлхийн 2 дугаар дайнд Орос орны ядарч аваад хамгийн ойр бүх хүчээрээ туслаж одоо хамтарч байсан хүмүүс ч Монгол шүү дээ. Улсынхаа жигийн төсвийг улсын төсөвтэй үзэхүйс хэмжээний тусламж үзүүлсэн тийм ус байхгүй.
Зөвлөлт холбоот улсын Хошевбаатар, Армийн генерал Хусаковский ингэж ярьлаа. Монголын ард түмэн зөвлөлтийн улаан арим туслахын тулд өөрөөс нь шалтгаалах бүхнийг хийж байлаа. Үүний яруудад биелэн Монголын ард түмний хүч хөрөнгөөр бүтсэн болд танкууд юм. Тэр их хөрөнгөл Монголын ард түмний өвөртөн багтаагүй илүүдэл биш. Өгье гэсэндээ өгсөн чин сэтгэлийн харамгүй бэлэг байсан юм. Сталинд бол Америкийн нэгдсэн улс, Англи улс хоёроос илүү их том одоо холбоотон байсан. Энэ холбоот нь бол бүгд найрамд Монгол ард улс байсан юм аа. Тэгэхээр бүгд найрамд Монгол ард улсын дэлхийн 2 дугаар дайнд зөвлөлт холбоот улсад үзүүлсэн асар хэмжээний одоо мал, мах, ноос, нэхий, эсгий гутал, эсгий бэлээ. Энэ бол өөрөөр хэлбэл монголчуудын нийлүүлсэн энэ нэхий дээл, эсгий гутал энэ бол хэдэн 10 танк их бутаад ийсэн. Авгаа их орны дайны үед зөвлөлтийн засгийн газар Монголын олон мянган мордыг худалдан авч монголчуудч сайн дураараа бэлэглэж байлаа. Эдгээр морд фронтод хамгийн хүнд хүчээр ажилд зүтгэж их буу техник чирхээс гадна алс дорнодод газар тариалан хөдөө аж ахуйд үед ашиглагдсан. Тэгэд ч зогсохгүй Берлинийг чөлөөлөхөд 100,000 гаруй морин цэрэг гол үүрэг гүйцэтгсэн. Тэр морд бол Монгол морд байсан. Тэд эх орны дайны ялалтад үнэлж баршгүй хувь нэмэр оруулж Берлинд хүртэл хамт очсон юм. Бид энэ түүхийг мартах ёсгүй. Тэгэхээр энэ бол өөрөөр хэлбэл монголчууд бол дэлхийн 2 дугаар дайнд бол Америкийн нэгдсэн улс, Англиас зөвлөлт холбоот улсад үзүүлж ирсэн тусламжтай бол ийм зэрэгч одоо ийм том тусламжийг үзүүлсэн юм аа. 300 кг шижир авт 100,000 Америк доллар 2.5 сая бие төгрөг цуглуулсан түүхтэй. Энэ бол Монголын зүгээс үзүүлсэн маш том тусламж байсан. Дайны хамгийн хүнд жилүүдэд энэ бол үнэлж баршгүй хувь нэмэр байлаа. Тиймээс ч Москвагийн Поклонная ууланд Монгол адуунд зориулсан хөшөө босгосон нь зүгээр нэг тохиолдол биш юм шүү. Гэтэл бид Америкт Ленд-лизийн өр төлбөрөө дөнгөж 2006 онд алтаар төлж барагдуулсан юм. Харин тэр үед монголчууд бидэнд хариу нэхэхгүйгээр алт өгч байсан. Монголчууд ашиг хонжоо харж бус хариу нэхэлгүйгээр чин сэтгэлээсээ тусалж байсан юм. Дэлхийн 2 дугаар дайны эхний өдрөөс бүгд найрамдах Монгол ард улс 1936 онд зөвлөлт холбоот улстай байгуулсан харилцан туслалцах гэрээнийхээ дагуу хүлээсэн үүрэгтэй говьшгүй үнэнч байж дайны туршид зөвлөлт холбоот улсыг бүхий л талаараа дэмжиж тусалсан цорын ганц орон байлаа. Энэ бол ямар ч улсын төр засгаас гаргаж үл зүрхлэх түүхэнд хизээж тохиож байгаагүй, дахиад тохиоогүй тийм шийдвэр байсан юм. Дэлхийн 1-р дайн дуусаад дайн гэдэг бол ямар их хор хөнөөлтэй юм бэ гэд Версалийн гэрээ 1919 онд байгуулагдаж Германыг дахин одоо дайн өдөөлөхгүй болголоо гэж ингэж үзэсгэжсэн бол тун удалгүй 1930-ад оноос одоо дэлхийд дахинд том халуун цэгүүд бий болж ингээд дайны аюул дэлхийг нөмөрсөн. За үүний нэг нь бол Аз төв Япон хятад руу дайсан энэ Япон хятадын дайн бол их олон жил сунжирсан өргөн цар хүрээнд болсон олон сая хүний амьнасыг авч утсан ийм дайн байсан. Японы эзэнт гүрэн бол одоо үндсэндээ бол 20 дугаар зууны эхнээс эхлээд Мэйжи хувьсгал гэж том хувьсгал хийсэн. Энэ болохоор Япон бол хоцрогдсон хаалттай гүрнээс их гүрэн болно гэсэн зорилт тавьсан. Тийм учраас шинжлэл хийж гисэн. Цэргийн хувьд нь бол Европ маягийн болол тий одоо ингээл хувьд сэргэл нь өөр болол тэгэл аж үйлдвэрийн орн болно гэл
Тэгээ аж үйлдвэрийн хүчрэг гүрэн болохын тулд эдийн засгийн барь түүгээд хэрэгтэй байхгүй. Тэрийг хаанаас олох вэ гэд хайсан хамгийн ойрхон Солонгос Зүүн Хот хэдэд манжуур байгалийн эдийн маш их баялагтай. Тэгээд манжуурт маш олон Япон иргэдийг суурьшуулсан. За тэнгуүтээ манжуурч Япон гэхэл одоо синтетик нефтийнхээ гэрийн үеийг манжуураас олборлож ирсэн. 1937 онд Марко Поло гүрэн дээр одоо мөргөлдөө гаргаад Хятадтай тэгээд Хятадын эсрэг Хятад Японы том дай хэлсэн байна. 1939 онд болсон алах голын дайныг мэдж байгаа хүмүүс. За дээр нь бол 1941 оны 12 дугаар сард Хавайд байсан Сувдын ирэг гэж Америк руу одоо гол хадлага хийснээр энэ Аз дахь дайн бол шатан өргөцсөн. Одоо тэр Японы милитаризмын бүрэмгээлэл бол одоо газар авсан. 1943 он гэхэд нацист Герман Англиас бусад баруун Европын улс орнуудыг бараг тэржихтэн Хойд Африкийн газар нутгийг бүхэлд нь эзэлсэн байснаас гадна тэд Египтэд халдан довтлож Суэцийн сувг хүрсэн байлаа. Мөн түүнчлэн Германы флотын шумбагч хөлгүүд Атлантын далайг туулан Латин Америкийн баруун эрэгт довтлон өөрийн эзэмшлийг тогтоосон байсан юм. Харин энэ үед дэлхийн бөмбөрцгийн нөгөө талд номхон далайд болон зүүн өмнөд Азийн улс орнуудыг тэржихтэн милитарист Японы айрам эзлэн түрэмгийлээд байлаа. За ер нь яг газар нутгийн түрэмгийлэл гэдэг бол ер нь хүн төрлөختөн үүссэн цагаас хойш бий болсон зүйл. Япон газар нутгаа тэлж 1931 оноос энэ Зүүн Хойд Хятад Манжуурыг эзлэх энэ үйл ажиллагаа төвчүүлээд 1933 онд Манжго гэдэг улсыг байгуулад тогтоомын улс тэр Азийн жолоо Пуй эзэн хаан болгоод ингээд одоо түрэмгийлэх газар нутгийг эзэж авах энэ зорилгоор дайн хийсэн. Япон маш хүчрэг дийлдэм байж ирсэн. Далайн эргийн газруудыг эзэлж явсан. Номхон талаарлуудыг эзэлсэн авсан. За Филиппинийг эзэлсэн, Сингапурыг эзэлсэн, Малайзийг эзэлсэн, Вьетнам, Бирм, Лаос, Камбож энтгийн хойг руу хүртэл ороод ирсэн бит. Японы энэ одоо газар нутаг гэх юм бол одоо энэ хойд Корелийн арлуудаас эхлээд урагшаа Австрали хүртэл хэлсэн. За баруун тишгээ тэр энтхэтийн хойг Хятадын их газар. За тэгээд манай алхын гол хавар ингээд хэлсэн. Британий зэргүүд 30 мянган Сингапур тооцлогдож ирсэн. Бирм тооцлогдож ирсэн. Япон маш хүчрэг дийлдэм байж ирсэн. Ардачалсан Монголоо ахосэнаар хөөдөг. 1943 он энэ үед монголчууд бид 21 оны ардын хувьсгалаар алдсан тусгаар тогтнолон эргүүлэн олж авсан ч дэлхийн улс орнууд хүлээн зөвшөөрөхгүй л байлаа. Ардаа түмнэ хат тусаа амгалан тэдан жаргалли Тэр үедгийл зөвлөлт 10 ударгаар өмнөх нь 24 оны 5 дугаар сард Хятадын бүрэлдэхүүн хийсгээ. Гэхдээ бол одоо Монгол бол дотооддоо үйл ажиллагаагаа өөрөө явуулах хэрэгтэй байна. Гадаад харилцаа зэвсэг түвшний хувьд гэж ингээд тохирцсон иймэрхүү одоо нөлөөний хоёр хөршийн дотор одоо хавчуулагдсан ийм одоо хүнд зовлон та үеийг бол туулсан байгаа. Одоо 1945 оны чөлөөлөх дайн бол Монголын тусгаар тогтнолтой ингэж холбогдож ирж байгаа. Хараманжийн буулганд 200 гаруй жил талхилагдсан Монгол түмний үе үеийн эх орончдын эгээрэн хүссэн эрхэм туйлын хүслэн бол туурга тусгаар улсаан батадгаж тусгаар тогтнолон дэлхий дахинаа хүлээн зөвшөөрүүлэх явдал байв. 1911 оны үндэсний эрх чөлөөний хөдөлгөөн 1921 оны ардын хувьсгалын эгзэгтэй цаг мөчийг алдалгүй шүүрэн авсан нь дээдсийн их ухаан байлаа. Тэн эрслэн тэмцэж эрмэлзэн тэмүүлсээр тусгаар тогтнолон олж 1924 онд анхны үндсэн хуулиан баталсан ч дэлхий дахинаа хүлээн зөвшөөрүүлэхэд ууггүй хүчин чармайл цаг хугацаа ухаалаг тэмцэл өртөг золиос ихэд шаардагдсан юм. Ингэсээр 1945 онд
золгосон түүхтэй. Хоёрдугаар эхлээд эд тунд орж хахад Монголын тусгай тогтнолын асуудлыг хилцсэн одоо хэд хэдэн хурлууд болж ирсэн. Дакар, Москва, Ялта. 1943 онд их гүрнүүдийн Каирын уулзалт гэж басны бид нар мэдж байгаа. Тэр уулзалтанд Америкийн нэгдсэн улс, Их Британи, Бүгд найрамдах Дундад Иргэн улс гэж бидний нэр саншсан. Хятадын Бүгд найрамдах улсын ерөнхийлөгч Чанхаши гурав бол оролцсон. За энэ уулзалтын үеэр бол Чанхаши ерөнхийлөгч бол зөвлөлтөө их хэлцээрийн үед бол гадаад Монголыг бол өөртөө аавна. Түүнтэй хамт бол Туваагийн асуудлыг шийдвэрлэн гэсэн ийм хүсэлтийг тавьж Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн туслахтаа удаан хугацаанд одоо сунжилсан хэлцээр хийсний дараагаар ингэсэн. За энэ үеэс эхлээд бол Бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнолын асуудал бол дэлхийн бодлогыг тодорхойлж байсан их гүрнүүдийн анхааралд өртөж энэ бол яриа хэлцээний сэдэв болж эхэлсэн. Дайны эргэлт гарсан 1943 онд Америкийн нэгдсэн улс, Англи, Зөвлөлт холбоот улсын удирдагч нарын анхны уулзалт Тегеранд болсон юм. Тэр уулзалт дээр Германыг хэрхэн хурдан ялах асуудал гол сэдэв байсан ч Сталин сэдвээсээ үе үе хазааж Бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнол статус квог хэд хэдэн удаа хөндөж ярьсан нь Рузвельт, Черчилль хоёрыг гайхшруулахад хүргэлээ. Америкийн холбоот улсын дэд ерөнхийлөгч ноён Ганнер Авэвис дагалдагчдын хамт Улаанбаатар хотноо ирлээ. Америкийн нэгдсэн улсын дэд ерөнхийлөгч Хенри Уоллес 1944 оны 7 дугаар сарын 2-нд Улаанбаатарт ирлээ. Уоллесийн айлчлалын гол зорилго нь ерөнхийлөгч Рузвельтийн шууд даалгаснаар Бүгд найрамдах Монгол ард улсын бодит нөхцөл байдал хоёр хөрштэйгөө ямархуу харилцаатай байгааг тэрчлэн 1945 оны 5 дугаар сард болох 3 гүрний Ялтын дээд хэмжээний уулзалтын бэлтгэл ажил байсан нь дараагийн үйл явдлуудаас тодорхой болсон билээ. Бүгд найрамдах Монгол ард улсын ерөнхий сайд Маршал Чой болсон улс орныхаа туулсан замнал тухайн үеийн байдлыг ярихдаа нэг л зүйлийг маш сайн онцгойлж ирсэн. Тэр нь юу гэх юм бол Бүгд найрамдах Монгол ард улс бол тусгаар тогтносон улс юм а гэдгийг бол одоо онцолж байсан. Уоллес энэхүү аяллахын талаар 7 дугаар сарын 8-нд радиогоор хийсэн мэдээлэлдээ болон 10-нд ерөнхийлөгч Рузвельтэд гардуулсан тайланда гадаад Монголд эрүүл мэндийн дэвшил, цэргийн бэлэн байдал, үндэсний оюун ухааны хангалттай баталгаа байна. Зөвлөлтийн нөлөө их нь эргэлзээгүйж улс төр засаг захиргааны хяналт тун чадварлаг залуу монгол хүмүүсийн гарт байна. Хятадын нөлөөлөл дахин сэргэх нь бодит бус зүйл гэдгийг би олж харлаа. Дайны дараа харин гадаад Монгол нь өөр Монголыг өөртөө нэгтгэх бодлого явуулж мэдхийн байна хэмээн дурджээ. Энэ бүх одоо Уэлсийн Монголд 2 өдрийн дотор байсан тэр харж үзсэн зүйл ерөнхий сайдын өгсөн танилцуулга тэр гарсан нааштай үнэлэлт дүгнэлт нь бол одоо жил хүрэхгүй хугацааны дараа маш чухал үр төрөснийг бол бид нар мэдж байгаа. Зөвлөлт улсын Кремийн Ялта хотноо холбоотон 3 гүрний тэргүүн нарын дээд түвшний уулзалт болсон. За энэ дээд түвшний уулзалтын гол зорилго бол юу байсан бэ гэхээр Америкийн нэгдсэн улс Японы эсрэг дайнд зөвлөлт толгойд улсыг оролцуулахтай холбоотой ийм асуудлууд байсан. Үндсэндээ бол Японы эзэнт гүрний армийг 7-8 сая хүнээс тэгээ номхон тал арлууд нь зэрэг нь хуваагдсан. Номхон тал маш олон арал байгаа шүү дээ. Сайфан арал мад, Гуам арал, Окинава гэдэг ингээд Японы арал маш хүчрэг байсан. Энэ хүчрэг дайсныг бол үндсэндээ тэр Америкийн талын дүгнэлтээр бол ер нь ганц одоо Америкийн цэргийн хүчээр ингэж эзэвл дийлэхгүй мэн тийм учраас зөвлөлтийг оруулах нь зүйтэй байна. Америкийн нэгдсэн улс бол Японы эсрэг ялангуяа
номхонлоо далаа тэнгисээр бол цэргийн ажиллагаа явуулахд бол ямар ч асуудалгүй байсан. Яг хуурай замаар Кавантууны армийн эсрэг Америкийн нэгдсэн улс Английн холбоотны зэргүүд бол цэргийн ажиллагааны ус асар үнэтэй байсан. Тийм учраас бол Америкийн нэгдсэн улс Линд-Лиз актын дагуу бол Чанхашигийн хэдд бүх талын тусламж үзүүлж ирсэн. Гэвч бол Чанхашигийн хятад бол Японы эсрэг дайнд байлдахаас илүү Мао Цзэдун Чанхаши хоёр хоорондоо их байлжсэн. Энэ хоёр маань хоорондоо байлж хагаад 30 онд Японы нэг халдлага эхлэнгүүд үндсэндээ нэгдсэн эвдэрлийн фронт байх гэсэн. Эхлээд нийтэндээс Японы эсрэг байлтаа, нийтэндээс. Тэгчээ дараа нь өөртөө байлтыг. Тэгээд хамтарсан одоо эдгээр цэргийн хүч гаргаад хамтарсан команд, хамтарсан төлгөө усурсан бол бас амжилт олоогүй. Эдгээр Японы талаас давуу хүчтэйсэн бол амжилт яг тэр хоорондоо бас ингэж маргаад хоорондоо байлдах ч юм уу, эзэгтэй үед нэгэндээ галын дэмжлэг үзүүлдэг, эзэгтэй үед нэгийг орхидог ч юм уу те. Одоо цэргийн нэгний хардлын хамгаалдаг тэгж чадаагүй. Тэгээ энэ асуудал нь бол өөрөөр хэлбэлүүлж ирсэн гэхэлэр дайны өртгийг бол ялангуяа 1946 оны сүүл хүртэл бол энэ алс орнуудын дайны театр бол үргэлжлэх магадaltaй байсан. Ийм учраас зөвлөлт толгойд улсыг Японы эсрэг дайнд оролцох нь хамгийн одоо гол зөв шийдвэр юм гэдгийг Америкийн нэгдсэн улсын зэнжийлтээр шийдчихсэн. Хажимай! Япон зүгүүд тэр номхонлоо арлуудаар байлж хад эзэн хандаг маш үнэч. Япон зүгүүд маш чадварлаг эцсийн хүрт байлддаг. Тэр өтгөө тушаал өгснөөс 40-50 жилийн дараа 80 он хүртэл Япон зүгүүд Филиппиний байд байж лсэн байхгүй. Ийм хүчтэй дайсан бол Японы их газраад Хоккайдо арлуудаа уртлын өмнө зүгийн арлуудаар ингээд одоо Америк зэрэг буулаа гэж бодох юм бол маш хэцүү парцааны дай Америк зөвлөсөн дайн болно гэдээ ойлгосон байсан. Тийм учраас энэ дайн бол баг 50 урт үргэлжлэх юм байна гэсэн тооцоо хийсэн. Тийм учраас зөвлөлтийн зэрэг оруулахаас өөрөөргүй тэр зөвлөлтийн зэрэг дагаад манай зэрэг орсон. Гитлерийн Герман Европт бол буцагсны дараа Японы эсрэгдэн зөвлөлт толгойд улс орохтой холбоотой энэ асуудлын хүрээнд Маршал Сталин холбоотон гүрнүүдэд хэд хэдэн болцол тавьсан байдаг. Яалтын гэрээнд оролцохдоо зөвлөлтийн удирдагч нэг нөхцөлийг хатуу тавьсан. Монголын тусгаар тогтнол статус квог хүлээн зөвшөөрөхгүй тохиолдолд Японтой байлдахгүй гэдгээ их гүрнүүдэд тулган шаардсан юм. Түүх гэдэг чинь хэрвээ гэсэн үгийг хүлээн зөвшөөрдөггүй. Гэхдээ хэрвээ энэ шийдвэр гараагүй бол юу болох байсныг төсөөлөхөд бэрх. Тухайн үеийн хоёр орны удирдагчид болох Сталин, Чойволсон нарын хичээл зүтгэл шийдвэр нь Монголын тусгаар тогтнолыг хадгалахад онцгой гавьяа байгуулсан юм. Яалтад хуралдсан баг хурлаас хамгийн сүүлийн өдөр нь алс орнуудын асуудлаар хэлэлцээр гисэн тэр гэрээний нэгдүгээр зөвлөлт нь бол зөвлөлт бодвол Японы эсрэг дайнд орох анхны нөхцөл болгож бүгд найрамдах Монгол ард улсын статус квог оршин буй байдлыг бол хадгална гэсэн ийм шийдвэр гарсан. Тухайн үеинд улс төрийн бодлогыг одоо тодорхойлж ирсэн их гүрнүүд хадгална гэсэн бол энэ маань бол үнэндээ бол манай тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрсөн хэрэг байсан. Яалтын хэлэлцээрийн үр дүнд гадаад Монгол тусгаар тогтнолоо олж авч чадсан энэ үйл явдал зүгээр нэг аз тохиол биш байлаа. Харин урьдаас маш нарийн тооцоолсон геополитик, стратегийн бодлогын үр дүн байв. Монголын удирдагчдын дипломат арга ухаан, дэлхийн их гүрнүүдийн стратегийн ашиг сонирхлын торгон огтлолцол дээр бидний улсын хувь заяа эергээр шийдэгдсэн нь энэ үлээ. Манай зөвлөлийн улаан аймагтаа боцгод лав тавьсан үүнийг Монголын ард түмэн болоод биднүүд хатуу итгэж байна. Энэ хэлэлцээр бол нэг жилийн хугацаатай маш нууц хэлэлцээр байсан. Тэгэхээр энэ яалтын хэлэлцээрийн дагуу бол нэг чухал
үүргийг үл чангааш явсан байсан. Энэ нь бол юу гэсэн мэхлээр зөвлөлт толгойд улсын цэрэг алс орнд руу Японы эсрэг дайнд ороход зүүн хойд Хятадаар Хятадын нутаг дэвсгэрлүү Кавантууны армийн 1.2 сая цэрэгтэй олон жилийн хамгаалтын бэхлэлтэй ийм хуурай замаар цэргийн ажиллагаа явуулах хэрэгтэй байсан. Тэгэхээр Хятадын нутаг руу орж байгаа учраас бол дундад улс зөвлөлт толгойд улс хоорондоо хилцээр байх шаардлагатай болсон. 1945 оны 6-аас 8 дугаар сар хүртэл урт хугацаанд үргэлжилсэн дундад иргэн улс зөвлөлт холбоот улсын хооронд байгуулсан найрамдал эдгэлцлийн гэрээ хэлэлцээр зөвхөн бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнолын асуудлаас болж сунж ирсэн түүхтэй билээ. Чанкаши дундад иргэн улсын ерөнхий сайд Сун Цвэнийг Москва руу илгээж Сталинд бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнолын талаарх шийдвэрийн өөрчлөлтийг ятгаж байлаа. Зөвлөлт дундын энэ хилцээр Москвагийн хилцээр бол маш нарийн төвөгтэй маш хүнд байдалд явагдсан. Дундад улс бол гадаад Монголын статус кво гэдэг нь Хятадын бүрэлд хүнд гадаад Монголын статус кво гэдгээр нь бол Хятадын төлөвш тайлбарлаж ирсэн. Сталин бол бүгд найрамд Монгол ард улсын статус кво гэдэг бол бүгд найрамд Монгол ард улсын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрдөг юм а гэж. Тэгээ энэний дээр бол хоёр тал бол маш их маргалдаж ирсэн. Тухайн үеийн төрийн удирдлагууд болсон тэргүүтэй хүмүүс ер нь монголчууд бас Оросын нэлээд итгэлийг олчихсан байсан. Сталин Хятадын төлөөлөгч нартай удаа уулзаж 1945 оны 7 сард Монгол улсын ерөнхий сайд төрийн тэргүүнийг Москва хотод албан ёсоор тусгаар тогтносон Монгол улсын төлөөлөгчийн хувьд хүлээж авч за энэ бол анх удаа Монгол улсын ерөнхий сайд, Батлан хамгааллын сайд, гадаад хэргийн сайд маршал Чо болсон Москвад айлчлахад зөвлөлт толгойд улсын гадаад хэргийн ардын комиссар Вячеслав Молотов бол 3 төрлийн цэрэгтэйгээр Виннико энэс сонгоцны буудалдаар бол угтаж авч ирсэн. Бүгд найрамдах Монгол ард улс бол тусгаар тогтносон улс юм а. Энэний засаг төрийн тэргүүн нь бол Москвад айлчилж байна гэдгийг Хятадын удирдагч болоод Америкийн төлөөлөгчд харуулах юм зорилготой байсан. 7 сарын 5-ны орой үдээс хойш уулзсан. Тэр уулзалтын үеэр Сталин чавуулсанд бол танай улсын тусгаар тогтнолыг дундад иргэн улсаар хүлээмжшүүлэх ажил явагдаж байна. Ер нь ч ахиц дэвшилтэй их байх гэж бодож байна. За ингээд бид бол Яалтын баг хурлын үеэр өгсөн амлалтандаа хүрч Японтой дайн зарлана. За энэ үед дараагийн дайн танайх бас оролцох ёстой байхаа гэдэг талаас ярилцсан байгаа юм. Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөхийг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Чанкаши тулган шаардаж байлаа. Энэ бүхний эцэст Сталин Хятадын талд хандаж хэрв бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөхгүй юм бол бид дайнд оролцохгүй. Япончуудаас өөрсдийн хүчээр улс орноо чөлөөлж чадна гэж бодож байгаа бол хамаа алга хэмээн шахаж дундад иргэн улс Чанкаши бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй байдалд орсон билээ. Ингээд Хятадын тал бол хамгийн сүүлийн хувилбар нь бол юу байсан бэ гэхээр хамгийн чухал нөхцөл нь тухайн үеийн дундад иргэн улс буюу Чан Кайшигийн Хятад Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрөх явдал байсан юм. Зөвлөлтийн болон Америкийн уйггүй дипломат ажиллагааны үр дүнд дундад иргэн улс нь монголчуудын дунд бүх нийтийн санал асуулга явуулах нөхцөлтэйгээр Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрсөн. Яалтын хилцээрийн хамгийн цаад хугацаа нь бол Гитлерийн Германыг буцагсны дараах 2-3 сарын дараа зөвлөлт улс Японы эсрэг дайнд орно гэдэг маань 8 сарын 9 болж байгаа байхгүй. Тэгэхээр яг ингээд зөвлөлт улс бол 8 сарын 9-нд Японд дайн зарлана. Ингээд 10-нд нь бол Монгол улс дайнд орох ийм нөхцөл бол үндсэндээ бол ингээд
одоо зөвлөлт тулсан Москвад болсон одоо маршал Сталин, маршал Чоус нарын хилцээрийн уулзалтын үеэр бол үндсэндээ шийдэгдсэн гэж ингэж одоо хэлж болно. Маршал Чоусингийг авчирч тийм ээ урьж авчирсан энэ явдал бол бас зөвлөлт хятадын хэлэлцээрт бол нөлөөгөө өгсөн. Ерөнхий сайд тэгээ 9-ний өдрөөс эхлээд бол одоо улсынхаа шин далбааны маягийг бол одоо улсын баг хурлын тэргүүлэгчдээр оруулж батлуулсан. 11-нд бол манай үндэсний баярын өдөр байж байгаа. Ингээд манай үндэсний баярын өдөр буюу тэр өдөр бол одоо маршал Чоусын ардын хувьслын жагсаал дээр бол өнөөдөр бүгд найрамдах Монгол ард улсын эрх чөлөөт тусгаар тогтногсон ард түмэн ардын хувьсгал ялсны баярыг тэмдэглэж байна. Монголын ард түмний тусгаар тогтногсон өрн эрхэд бүгд найрамдах Монгол ард улс манд тугааг. ийм сайхан үг хэлж явах үед яг тэр өдөр нь бол хятадын талын одоо төлөөлөгчдийн тэргүүл Сун Зэвэн бол за бүгд найрамдах Монгол ард улсын статус кво, бүгд найрамдах Монгол ард улсын тусгаар тогтнол гэдэг утгаар нь зөвшөөрөхийг бол Шанхайши одоо зөвшөөрсөн гэсэн энэ зүйлийг хэлсэн. Бүгд найрамдах Монгол ард улсын статус квог олон улсын хувьд хүлээн зөвшөөрөх. Энэ үйл явц хоёр зүйлээр бол тодорхойлогдчихсэн. Нэг нь Монгол улсын хувьд бол нэгдсэн Монгол улсыг байгуулах. Зөвхөн Монгол улсын өнөөгийн Монгол улсын газар нутгаар биш, ах トゥ өвөр монголчуудыг нэгтгэж нэгдсэн Монгол улсыг байгуулах бол Чоусингийн нэгдүгээр зорилго байсан. Хоёр дахь асуудал нь мэдээж одоо холбоотны хувьд зөвлөлтийн талд хамтарч хамгийн том тулгараад байсан Японы милитаристуудыг одоо энэ армийг бол өөрийн эзэмшилтэд авах, нэгтгэх өөр Монголын нутгаас одоо гаргахад бол идэвхтэй оролцох юм зорилго байсан. Тэр битгий Сталинтай уулзсан Чоусингийн 45 оны уулзалтанд бол нэгдсэн Монгол улсыг байгуулах асуудлыг нэлээд хүчтэй тавьсан. Нэг талаасаа харах юм бол протокол харуул Сталин ч гэсэн ер нь дэмжиж байгаа мэт харагдсан. Гэхдээ зөвлөлтийн одоо геостратегийнхаа хувьд энэ асуудалд бас цаагаараа болвол монголчуудыг нэгтгэх, нэгдсэн Монгол улс байгуулах, бүхэл зон болгох энэ явдал бол тийм таатай биш байсан тодорхой. Сун Зэвэнтэй уулзсан Сталины нэг ярилцлаганд байгаа шүү дээ. Би яагаад бүгд найрамдах Монгол ард улсын статус квог хүлээн зөвшөөрөх гээд байгаа вэ гэвэл Япон Сибирийн төмөр замыг тас цохол Орос орн сүрнэ. Тийм учраас түүнийг хамгаалах хүч хэрэгтэй. Хоёрдугаарт Хятадтай шууд хил залгах хүсэлгүй байсан. Тийм учраас манай стратегийн гол одоо газар учраас бид энийг хэрэгвч одоо өгөхгүй. Монгол бол тусгаар тогтносон бүр эрхтэй улс байх ёстой. Ард түмэн Монголын ард түмэн ч гэсэн Хятадын бүрэлдэхүүнд орохыг хүсэхгүй байгаамаа гэдэг асуудлыг бол удаадараа тавьсан. Зөвлөлт холбоот улсын энэ бодлого бүгд найрамдах Монгол ард улсын удирдагчдын тусгаар тогтнолоо баталгаажуулах, олон улсаар хүлээн зөвшөөрүүлэх улс төрийн бодлого хоёр нэг цаг хугацаанд бас нэг огтлолцол дээр зэрэгцэн давхцаж таарсан нь Монгол улс тусгаар тогтнолоо баталгаажуулах гол хүчин зүйл болж байлаа. За ингээ ихний тохиролцоо ингээд Сталин болоод Пакистанд очиж исэн. Тэгэхэд бол өөрөөр хэлбэл Америкийн нэгдсэн улсаас ямар асуудал гарч ирсэн гэхээр Америк бол асар хүчтэй зэвсэгтэй болсон гэдэг. Энэ одоо мэдээлэл. Энэ нь бол өөрөөр хэлбэл юу вэ гэхээр 7 сарын яг тэр 16 18-нд бол Нью Мексикийн Алмагордын цөлд Америкийн нэгдсэн улс бол анх удаа хүн төрөлхтөн хөтөл атомын зэвсэг хэмжилттэй эзэмсэн. Америкийн нэгдсэн улс өөрөө атомын зэвсэгтэй болцсон учраас бол одоо бол Японыг бол дангаараа буулгаж авах юм боломж өгдлээ. Цаад санаа нь юу гэсэн бэ гэхээр ер нь бол Японы эсрэг дайнд зөвлөлт толгойд улсыг оролцуулах шаардлага бол одоо үндсэндээ байнгүй юу. Ийм асуудал бас Женжин штаб дээр яригдчихсэн. Зөвлөлтийн зэргийг одоо алс орндор оруулахгүй байхад Монголын тусаад асуудал шийдэгдэхгүй шүү дээ. Ер нь Оросыг гоохгүй тэр Монголын тусгаар тогтмол мохтонтой болцлын бүр байхгүй болгоё. Бараг их юм биш үгээд хэлсэн боловч одоо Америкийн нэгдсэн гүрэн нэг галт тэр бол нэгэн төдөлсөн улс төрийн том одоо
гүрний тохиролцоо бид тохиролцоосоо гарахгүйгээд шийдсэн. Энэ бол одоо маш чухал эзэгтэй үе. Ингээд 8 сарын 6-нд нь Хирошима дээр 8 сарын 8-нд нь Нагасаки дээр атом зэвсгэж байгаа. Яг одоо Японы хэсэгтэй. Хэрвээ Америкууд зөвлөлтийн зэрэг оруулахгүй өөрсдөө атом бомбоор асуудлыг шийдсэн бол биднээс тусаа захтал асуудал шийдэгдэхгүй. Хоёрдугаар Америкууд дахиад атом бомб хийхэд бас дахиад 2-3 сарын хугацаа шаардж ирсэн. Гэвч зөвл толгоодос бол өөрөөр хэлбэл Яалтын гэрийн хүлээсэн үүргийнхэн дагуу Японы эсрэг дайн зарласан ингээ асар өргөн фронтоор бол өөрөөр хэлбэл зүүн хойд хэдтүү Кавантоны армийн эсрэг бол асар том цэргийн ажиллагаа явуулсан. Ингээд 10-нд нь бол манай одоо бүгдний Монгол улсын хувьсгал цэргийн одоо анги салбарууд бол үндсэндээ энэ одоо чөлөөлөлттэй энэ үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон. Чой болсон Москвагаас ирмэгцээ бүх нийтийг хамарсан дайжилгааг зарлан 18-аас 35 нас хүртэлх насны бүх ирчүүдийг цэргийн албанд татав. 23 мянган морь бүхий 102 өртөөг байгуулж, армийн агтны тусгай дивизион, рот, отрядуудыг байгуулж, ар тал, эмнэлгийн албыг бэхжүүлсэн байна. Нисэх хороо, хуйгт баригад, их буу, холбооны хороо зэрэг техникийн анги нэгтгэлүүдийн хүн хүч, зэвсэг техникийг өргөтгөн шинчилж, морд дивиз, хороодын сэлэмт суман бүрийн галын хүчийг зузаатгсан байна. Долоо сарын сүүлээр Монгол Орд цэргүүд хүч хуралдуулахаар цугласан байгаа. За энэ маань мэдээж нууцын зэрэгэлтэй дохио өгсөн дараа хэлбэрүүд давах ажиллагаа хийсэн. Монгол зөвлөлтийн баатарлаг улаан армийн зэвсэг техникийн болон зөриг сэтгэл ёс суртахууны эрхэм өндөр чанарыг тэсэн тогтоох чадвар байсан. Нэг талын замда балаг усны үн бүхнийг шийдэж байсан зурм халуун эсэнцлийг туулж, уул даваан усан дэвдэрч нурсан дэвтэд авчим их хянганыг давхаар унавийн хүчийг шатан зүтгэж дайсны галын эсрэгүслийг туулж явсан бол Дан тэнэгөө талд битүү ширэнгой хөв шавар намаг ус мөрний гатлан давшиж баатарлаж яваа. Мянган 945 оны 8 дугаар сарын 10-нд бүгд найрамд Монгол ард улсын засгийн газраас Японтай байлдах шийдвэрийг гаргадаа. 45 оны намайг тэр өдөр төгөж гисаад аваа. Агтмаар хөөж ирээд тэгээд танд марангүйш. Бүгд найрамд Монгол ард улсын засгийн газар Японы төргөөлөгчтэй байлдахаар зарлаа гэсэн. Марангараны дараа хамсаар хорсогны дараа тэр хэрэг. Тэгээд марандөө Үтээ хоолноос хойш түргэн аваад хэлсэн. 20 хэдэн машин ирээ. Тэгаваа. Тэр чирээ явсаар байна. Сүхбаатар наран гэдэг газар чи. Тэгэл хил давлаа шүү. Эмээд байхгүй. Хоолгоодор зайдсан мартаа шааюут. Хөл унжаад мөрнөө нуур авчаад ясаа бол.
зайдын мөртөө доллон орорс. Тэгээд бодох юм. Монгол ардын хувьсгал цэрэг нь Зөвлөлтийн армийн өвөр байгалийн фронтын бүрэлдэхүүнд дэслэгч генерал Блевийн командлалд багтаж, Зөвлөлтийн анги нэгтгэлүүдийн хамт морьт механикжуулсан группийг бүрдүүлсэн билээ. Манай 22,000 цэргийг маршал Чойволсон залуу жанжин дэслэгч генерал Лавгс өрнөр командлжээ. Энэ группт Монголын талаас 5, 6, 7, 8 дугаар морьт дивиз, морьт тусгай хороод, 7 дугаар механикжуулсан хуягт бригад, танк, их буу, автотээврийн болон холбооны тусгай хороо, нисэх холимог дивиз, химийн инженерийн тусгай салбар зэрэг олон анги нэгтгэл, хэлийн цэргийн отряд, застав, тагнуулын тусгай салбар, энгийн ард иргэдээс бүрдсэн ардын өөрийгөө хамгаалах сайн дурын 1100 орчим хүнтэй морьт отрядын ангиуд оролцжээ. 45 оны чөлөөлөлтөнд бол биднес үндсэндээ томхон бэлтгэлийг хийж ирсэн. Ялангуяа биднес 39 оны алхам голын дайнд олж авсан туршлага мэдлэг бол маш чухал. Тэр дундаа 39 оны алхам голын дайнд оролцсон цэрэг болон цэргийн баг дарга нар цэргийн удирдах албан тушаалтнуудыг мөн одоо татаж авчирсан байгаа. Тэр өмнө Японд байлдаа суртсан тий. Дайн гэдэг ямар үдэг үүдсэн байсан. За ингээд улс орны хэмжээнд 1945 оны 8 сарын 10-нд Монгол улс дайн зарсан хойш үндсэнд бол биднес нэг хамгийн сүүлийн үеийн судалгаар нэг 22,000 23,000 орчим цэргийн албан хаагчдын дайнд оролцсон байгаа. Номын тоо сая хүрэхгүй. Их хэлэмгдүүлэлт явчихсан. Цэргийн бараг толгойтой болгоныг устгачихсан. Чадaltaй чадвартай. За дээрээс нь одоо дэлхийн дайн өрнч гэсэн үнд нөхцөл. Монгол гадаадд тулах цэггүй болчихсон. Ийм нөхцөлд Монгол тийм арим гаргана гэдэг бол ховор. Монгол хамгийн дээд хүчээр л орсон. Чөлөөлөх дайнд үүрэг гүйцэтгэсэн Монгол ардын хувьсгал цэргийн нийт бүрэлдэхүүнийг бол судлаачид 21,000 орчмоор бол сүүлд тогтоосон байдаг. 80,000 орчим хүн бол чөлөөлөх дайнд Монгол улсаас болон оролцсон гэдэг тооцоо бол яригддаг. Үед улс орны хэмжээнд бас нэлээхэн томоохон үүрэг гүйцэтгэжсэн ардын өөрийгөө хамгаалах сайн дурын орчруудын дайчдгээд байсан. Бүх аймаг сум хотуудад одоо салбартай ийм том нэгж байсан. Энэ нэгжийн дайчдыг бол нэмээд бол 80,000 орчим гэж тооцож ирсэн. Манай энэ хүчний эсрэг 1.2 сая хүнтэй Кавантууны арми, 1215 танк, 6640 их буу, миномет, 1907 нисэх онгоц, байлдааны 26 хөлөг онгоцтой хүчийг төвлөрүүлсэн байлаа. Үүнээс гадна Манжгоо улсын 200,000 хүнтэй арим болон Өвөр Монголын Девангийн удирдлага дор Хятадаас тусгаар тогтнох зорилгоор Япончуудын тусламжтайгаар байгуулсан Минзэн хэмээх тоглоомын улсын 44,000 хүнтэй арим манай хүчийг сүрэн зогсож байсан юм. За тэг хилд авч ороод үндсэндээ бол том жижиг маш олон удаа байлдаанд хийсэн л дээ. Жижиг тулгуурлалтууд явсан. За Япон зэрэг бас мэдээж зүгээр буугаад өгчөөг маш их эсрүүцэл үзүүлсэн. За зарим газарт нь том хэмжээний байлдаан ажиллагаа, зарим хэсэгт нь мэдээж шууд буулгаж авсан. Тэг ингэж явсараад үндсэндээ нэг 8 сарын 19 гэхэд одоо жанчмын навд тулж ирсэн байна. Японы төрөнгөлийн эзлэгчдийг ботон яргын устгах байлдаан эхэллээ. За Монгол ардын хувьсгал цэргийн 7 дугаар хоёрт бригад бол дайсантай хамгийн түрүүнд нүүр тулж одоо байлдсан. За энэ байлдаан бол 1945 оны 8 дугаар сарын 19, 20, 21-ний өдрүүдэд бол одоо болж хоёрт бригад бол сосор дарахтай батальон гол хүүргийг бол гүйцэтгэж оролцсон байдаг. Батальоны дайчид бол Японы төрөмгийлэгчдийн жанчуугийн даваанд одоо буцахад бол Оросын зөвлөлтийн улаан армийн дайчидтай хамтран байлдаж сарсруулсан одоо тулдааны хийж ялтанд хүрсэн. Жанчуугийн даваанд их ширэн тулдаан байсан.
Тэр өөрөө манай анги давчих үүрэг авсах юм байна лээ. Дээрээс. Тэгээ баримтыгаа давчаад сэмэтнгөөр гараад давчаад марин. Тэгээд тэр жанчуугийн даваараа давчаад даан хийж бомбогдоод нэжгнээд лээс. Дээгөр ангасны хийсээд дараа та гоёхтэй бомбогдохны заман тэр нэврээд нэжгнээд одоо. Цэнгэр атаа гэхлээр онголоход дээрээс дараа цэнгэр атаа гэхлээр баруунтаас цэвэлцэн сашигтай байсан. Дарийн өнөр үнэртэй одоо. Манайх бол жанчгүй буюу чуул таалганы чиглэлээр бол маш идэвхтэй одоо цэргийн ажиллагаа явуулсан. За үндсэндээ бол нэг 10 орчим хоногийн хугацаанд бол маш ширүүн төлөвлөн ялангуяа одоо баян гов хингийг даваад тэгээ жанчгүйгийн орчин бол маш том хөндлөлтөй болж ирсэн. Чөлөөлөх дайны шийдвэрлэх тулалдаан Монголын хилээс 565 км-д орших Жанжгүүгийн даваанд Японы гол хүч байрлаж дэлхийн дайны түүхэнд 3-т ордог тийм хүм бат бэхлэлтийг олон жилийн турш барьж байгуулсан байлаа. Япончууд энэ бэхлэлтэд ямар ч хүч эвдэн давж гарч чадахгүй хэмээн үзэж байсан юм. Энэ даваа маань уртаашаа нэг 7-8 за 10 км. За тэгээд 2 жигүүрэн тийм байгалийн саад ихтэй. Үндсэн төв хэсэгт бол одоо бэхэлцээтэй байсан. За энийг бол тухайн үед Японы тал бараг 7-8 жилийн хугацаанд хятадын одоо 30-аас 40 мянга, за зарим хад судлаач 60 мянган хятад иргэдийн амь насаар байсан бэхэлтэж үзэж байгаа. За энэ маань өөрөө 70 гаруй одоо полимод бол их бүүний цэгтэй. За бүх одоо нөгөө систем одоо их бүүний болон одоо полимодын цэгүүд нь гадаад ор хонглоор холбогдсон дотороо цэргүүд хоноглох байртай урт удаан хугацаанд бол тийч гарахаар тийм бэхэлт байсан. За энэ бэхэлтийг бол маш зузаан бетоноор барьсан. За мөн зарим хэсгийн чулуу мод ер нь одоо тийм байгаа бүх боломжоор барьсан байдیں۔ За тэгээд энэ бэхэлтийг өрхөд бас тухайн үед Германы цэргийн инженерүүд зөвлөгөө өгсөн гэж одоо төвчд үздэг. Танкын саад нь хэл одоо 5 метрийн гүнтэй 4 метр өргөнтэй гэдэг чинь одоо 5 метр нөхөр бол танк ороод гарахгүй шүү дээ. Тэгээд тэр том жалгай чинь одоо бүгд гүүр байхгүй учраас өөрийн биеэр одоо тэр цэргүүд жалгаруу өөртөө орон за тэгээд гараанд орох материал ашиглаж үндсэндээ бол одоо тэр жалгай саадыг давж гарч. Энэ бол хамгийн нэгдүгээр одоо хамгийн ихний бас зөвхөн саад яваад тэгээд минжүүлсэн талбай за өрөөс тор гэх мэт. Жанчгүй даванд байлж исэн зөвхөн ахмадаач дуртахад бас өгүүлсэн байдаг л да. Зарим даачд маань Германыг ялчаад жанчгүй даванд очисон байдаг. За тэр хүмүүс юу гэж бодох вэ? Европ тарж байгаагүй том бэхэлт байна. Гэтэл энэ жанчгүй даванд ийм том бэхэлтэд тулаад биднес маш гайхсан. Тэр том бэхэлт рүү ороход одоо хаанаас нь бууж байгаа мэддэггүй энэ тэндээс галдаг. За тэгээ баг зөв өрөнд орсон мэт. За дээр нь манай ахмад ааш биднес анх удаа юм бэхэлттэй ингээд дайсантаа тулдаж үзэж байна. Биднесүүд хамгийн том туршлага болсон. Энэ бол Монгол ардын хувьсгал цэргийн түүхэнд маш том туршлага сургамж болсон. Как обычно, бид нар явган цэргийн бүрэлдэхүүнд байсан. Япончуудтай байлдахад бидэнд их буу танк байсан нь давуу тал болж байлаа. Японууд байлдаж байгаад орны цагаан давуугаа өргөөд буугаад өгчдөг байсан. Харин тэдний дунд байсан самурайнууд бол огт бууж өгөлгүйгээр талд өндөр ургасан ургацын талбайд нуугдчихад нэг бол дайралдсан хүмүүсийг алаад нэг бол өөрсдийгөө алаад их хэцүү байсан шүү. Потом их просто уничтожили этих самураев. Миний аав Наваны компани тэгээд 45 оны чөлөөлөх танд аав минь оролцож байхдаа тэнд батальон цэрэг буулгаж авч исэн. Тийм төвхтэй. Сумья гэд морь баригч гэд одоо тэр маань болохоор баян үлгийн хүн байсан л да. Анчин хүн. Аавын морь баригч гэж ярьдаг байсан. Тагнуулахын чи дандаа толгоон сэргийлэхэд урд тагнууч юм. Тэр Гүбекод байгаа үндсэн Японы хүчнийг хамгаалах зорилттой нэг тийм хүч нэмэгдүүлсэн тусгай батальон Анзатон гэдэг тэр жижиг хотод байрлалсан байсан юм байл. Чи эндээ үлд.
Хэрэг бишдвэл түргэн буцаарай. Хамгийн түрүүнд тэр батальон захирагч хуршуужийн толгойд нь буудуулгаад Зөвлөлт Монголын арим та нарыг бүрэн бүсэлсэн. Одоо та нар бууж өг. тэгээд нөгөөдөл нь яриад бууж өгсөн байгаа. Тэгээд монгол хэл мэддэг хүн байна уу гэсэн нэг бараг нөхөр би тэгээд тэр нөгөө зэвсэг, склад, Токиор бүх юм бүртгэж явал тэгэл буулгаж явсан. Тэгээд гарч ирснийхэн дараа нэг 20-30 минутын дараа зөвлөлт Монголын зэргүүд довтлол ороод ирсэн. Нөхөр генералд элдэгхэн 360 Япон үг дуугүй бууж өглөө. Тэгэл тэднэртээ өөрөө хүлээлгэж өчвөл тэгэл цаашаа үүргээ гүйцэтгэл явсан байдгийг. Ганцаархнаа Японы батальон зэргийг бүр тогтаан зэвсэгтэй бүх юмтай ингээ болгоод авчдаг түүх дэлхийд байхгүй. Тэгэхээр энэ бол бас нэг ганц би ч аваар бахархад юм шиг Монгол цэргийн бахархал байхгүй. Бас нэг сонирхолтой юм бодож үзэх хэрэгтэй. Ер нь Монголын цэргүүд л энэ урд их ховийг шууд хаталдаг. Энэ 2000 жилийн түүхэнд Галдан башхтын цэрэг давталж байсан, хүн нүүж давталж байсан бүх цаг үеийн туршид Монгол цэрэг умар талаас өмнө тийшээ давталж чаддаг, нэвт гарч чаддаг их ховийг өмнө талаас бол хойшоо гарч чаддаг гэсэн. Тэгэхээр их хов бол урдлын их хэрэм байсан. Харин 45 оны жолоодох танд бол монголчууд шууд гарсан. Монголын морьт механикчсан ангиуд хурандаа генерал Лавг Сүрэнгийн удирдлагаар өвөр байгалийн фронтын бүрэлдэхүүнд багтаж энэ ажиллагаанд оролцсон. Тухайн үед Монголын талаас Хятадын нутаг руу давшихад бүрэн бэлтгэгдсэн 20,000 гаруй цэрэг, хөнгөн танк артиллерийн ангиуд энэ ажиллагаанд оролцож, говь хээр цөлийн хүнд нөхцөлийг даван туулж, Хятадын нутаг руу зөвлөлтийн цэргийг нэвтрэхэд онцгой хувь нэмэр оруулсан түүхтэй. Монгол ардын хувьсгал цэргийн давшилт бол байгалийн асар хүнд нөхцөлд Монгол хүний эр зориг, Монгол морины чадал бол яг шанцыг сорьсон тийм хүнд хэцүү маршийн үйл ажиллагаа бол явж өнгөрсөн байдаг. Морь цэргийн давуу тал нь юу вэ гэхээр байгалийн саад бэрхшээлд бол бас автагдахгүй. Монголын морь цэрэг бол богино хугацаанд туулж гарч ирж ихний ханганы нүрийг давж Японд бол гинтийн зөвхөлтийг өгснөөрөө бол ялтан төрөх гол амжилтын нэг үндэс нь бол морь цэрэг байсан. Манай марш 8 дугаар сард болж байсан. Энэ үеэр цаг агаар маш халуун байсан. Цэргүүдийн зарим нь наранд цохиулан ухаан алдан унаж байлаа. Ийм явдал олон тохиолдсон ч нэг ч хүн амиа алдаагүй. Энэ үхлийн цөлийг даван туулах нь бидэнд бие махбодын хувьд туйлын хүнд сорилт байсан юм шүү. Амцанган хөдөлж чадахгүй. Усмусд хамаагүй уулахгүй бат. Хорейцэн яах юм гээл. Генерал Белиевийн удирдсан мотомеханикжуулсан морьт хороо говь цөлийн нөхцөлд 1000 шахам километр замыг амжилттай туулсан. Тэдэнд тусалж усгүй ангасан цөлийг туулах хүнд байсан нь мэдээж. Цэргийн техник хэрэгсэл, хүнд их буу, шатхуун ачсан цуваана байн элсэнд шигдэн намагт сууж татан гаргасаар өдөртөө 80-90 км замыг туулж чадсанаар
маш богино хугацаанд хянганд хүрснээс гадна Өвөр Монголын нутаг руу ороход ширүүн бороо хасралтгүй цутгаж, гол мөрөн уярлаж, туулахад бэрх байсан хэдий ч Монгол цэрэг Монгол мордын ачаар энэ хүнд бэрхшээлийг туулан зорьсон газараа хүрч чадсан юм а. Тэр өвөр Монголын тэр шавар манкнашэдэг тоочдохгүй. Энгнээр удаад цэргүүд 2 мөр байхгүй ч гоогоо тэрсээр аваад талдан 6 мөр хийчихтэл аргаж чадахгүй. Их унаасаа гацсалаа гэдэг ч аймаг. Их бөөдөж хүнд тэгсээр явсараад долноор цаасаар гайгүй. Тэгэл явж байна. Амар ядчих. Орос Монгол гэх юм байна. Тэгэхээр эн чинь Монголын цэргийн хүчээр гарсан байхгүй юу? Түүнээс бол тэр зөвлөлтийн Орос цэргүүч чадахгүй. Маш их ядарч зүдэрсэн одоо тэр элсэн цөл суусан энэ төр гэж байгаа шиг үндсэндээ монголчууд агуулж тэсэж төвчж Монгол цэргийн хүчээр гарсан. Түүнээс л чадахгүй. Газраа мэдгүй. Туулах чадвар байхгүй. Монгол морь шиг туулах чадвар гэж байхгүй шүү дээ. Эх орны дайнд байлдсан зөвлөлтийн цэрэг мөн халах голын дайнд оролцсон Монгол цэргүүдийн цэрэг дайны ариун их туршлага нь Манжуурын ажиллагааг маш богино хугацаанд амжилттай гүйцэтгэж ялалт байгуулах гол нөхцөл болж байсан юм а. Чөлөөлөх дайнд бол мэдээж төрийн цэргийн байгууллагууд бол өөр өөрийн гэсэн үүрэгтэй оролцсон. За тагнуун байгууллага төрөөс хариуцсан гол үүрэг нь бол одоо Монгол өвгөтөнд нэгэн гэр ус болох энэ зорилгыг судлах, Өвөр Монголын нутагт ард иргэдийн донд хуулах сурталчилгаа хийх 30-од оны ихэнх үед зүүнтнүүд явуулсан алдаатай бодлогын улмаас зүүн хөмтөлийн аймагудаас Өвөр Монголын нутагт дөрвөн гарсан иргэдээ буцаа авчрах. За мөн Японы тагнуулын байгууллагатай харилцаа хамт ажиллагаатай ажиллаж исэн хүмүүсийг илрүүлэх ийм хэдэн үндсэн зорилго хүрээнд бол тагнуулын байгууллага чөлөөлөх танд оролцсон. Японы цэргийн эрх мэдэлтнүүд Кавантууны армийг хижиг өвчнөөс сэргийлж улсаар хангах анги нэрийн дор Харбины ойролцоо маш нууц 731 дугаар ангийг байгуулсан юм. Япончуудын ингэж чанд нууцлж байсан 731 дугаар ангийн жинхэнэ үйл ажиллагааг илрүүлэхэд хятад манжуурт суурьшсан бүгд найрамдах Монгол ард улсын тагнуулын ажилтнууд онцгой үүрэг гүйцэтгэсэн байдаг. Кавантууны арми 1939 онд халах голд, 1945 онд Хүлэн бүрийн районд 731 дугаар ангид гаргаж авсан химийн болон биологийн зэвсгийн туршилтаар бактериологийн дан явуулсан болохыг Монголын тагнуулчид анх илрүүлсэн юм. За одоо ганцхан шийдвэрт бол 1939 оноос эхлээд 45 оны чөлөөлөх дайныг дуусгах үеийг хүртэл хугацаанд одоо Дорнод аймгийн одоо иргэн Мянбарын Балдан гэж хүн одоо 33 удаа хилийн чанд тусгай үүрэг гүйцэтгсэн байдаг. Энэ үүрэг гүйцэтгэх хугацаанд бол Японы цэрэг тагнуулын байршил за хүн хүчгээд одоо ерөөсөө тэр Японы цэргийн үйл ажиллагаатай холбоотой бүх мэдээ баримтыг одоо ингэж олзолж ирж ирсэн байгаа. Бүр 3 удаа амьд хил олзолж ирж ирсэн. Дорногоо аймгийн Хатан болог сумын иргэнгээд Гончиг гэж хүн 62 настай. Тэгээд хилийн чанд тусгай үүрэг гүйцэтгээд ингэж явж ирсэн. Тэгээд тэр хүн Японы тагнуулын байгууллагт баригдаад тэгээд нууцаа задлахгүйгээр тэндээ ингээд одоо их орныхоо төлөө амьнасаа зориулсан юм хүмүүс ч бас олон байсан. Монголын хэлчид тагнуултайгаа хамтарсан нэг удирдлаганд байсан. Өөрөөр хэлбэл дотоод явдлын яамны сайд шагдаржвын тушаалаар энэ бүх хүмүүс ажиллаж ирсэн байгаа бат тагнуул бол маш сайн ажилласан. Төрүүнч тагнуулын мэдээсэлд өндөртэй байсан байгаа бах. Тэгээд тэрнийгээ одоо гадныхаа нөгөө дэмжих туслагч бусд улсуудаа хамтарч устгах ажлыг хийсэн байгаа. Өвөр Монгол баргын ард түмэн социалист шин нийгэм байгуулж байгаа Монгол ах дүүгийнхэн соёлурлаг эрх чөлөөт амьдрал хөгжилтэй дотночдон танилцлаа. Дотоод явдлын яамны сайд Шагдаржвын 1945 оны 8 сарын 17-ны 301 тав тушаалгасан байдаг.
Хязгаарын цэргийн анги салбарууд хэлчихэд бол одоо чөлөөлөгдсөн орон нутагт одоо инх тайв амар жимэр инхийг сахиулах үүргийг гүйцэтгэх мөн одоо орон нутгийн ард иргэдэд одоо энэ дайн бол зөвхөн Японы тал руу чиглэсэн дайн юм аа. Орон нутгийн ард иргэд одоо айж имэх болгоомжлох явдал бай. Мөн одоо бүгд найрамд Монгол ард улсын төр засгийн бодлого үйл ажиллагааг тайлбарлан таниулах зэрэг үүрэгтэй байсан. Төмөнгийн Нанзад гэдэг 45 оны чөлөөлөх дайнд бол 20 дугаар отруудын одоо дараагаар ажиллаж байсан. Мөн бас комиссараар ажиллаж байсан. Одоо яг тэр үед нь одоо энэ чөлөөлөх дайн болсон. Тэгээд энд дайнд бол уршаага одоо 7 нуур хүртэл одоо тусгай үүрэг гүйцэтгэж Японы одоо тагнуулууд болоод манай одоо бас тэнд оролцсон байсан ийм хүмүүсүүд байсан. Тэднийг одоо олж ирэх ийм тусгай даалгавар үүрэг гүйцэтгэжсэн байна энэ дайнд. Нанзтгоо бол одоо тэр уршаага өөрийг гүйцэтгэж явахдаа яг дайны дундуур уршаага яг 7 нуур хүртэл явсан байгаа. Тусгай гөрөв бүлэг одоо зохион бүг тэрийг удирдах Японы одоо дайсны 11 хүнийг бол устгасан байна. За олон 10 хүнийг бол баривчилж авчирсан байгаа. Баривчилж одоо газар дээрээс авчирсан хүмүүсүүд бол манай Монголын одоо бас цаашаа оролцсон байсан тийм хүмүүсүүд байсан юм билээ дээ. Тэднүүдийг баривчилж авчирсан. Чөлөөлөх дайнд бол Монголын гэлчид бэлтгэлтэй оролцсон. Орон гишүүний бордлогоогоос тарган дахь яваа хүртэл энэ гэсэгт үүрэг гүйцэтгэж байсан Монголын гэлчид одоо энэ чөлөөлөх дайнд оролцсон. Манай Хязгаарын цэргийн Чойндон, Халтар, Чогдон, Гомбож, Баатарсүрэн, Цэнд, Эринчин, Санжив нарын удирдсан отрядууд Зөвлөлт Монголын ерөнхий цэргийн ширүүн цэцгээс болтон үдсэн дайсныг нэхэн устгав. Тагнуулчдыг баривчлав. Ард талын амгалан тайван байдлыг сахиулах үүргийг нэр төртөө биелүүлсэн төвтэй. Сүнийн гэрээ очироод шууд одоо хаалган хүрсэн. Хаалган гэдэг нь одоо тэр дайны үеийн хамгийн гол цэг манай биелүүлэх ёстой үүрэг дотор одоо гол байр эзэлж байсан. Монгол зөвлөлтийн цэргийн морж махан нууцлагч командлагч Плев генерал Даргангийн отрядын дараа хурандаа гомжийг дуудан авчирч одоо маргааш ингээд дайралтагдлаа. Тийм учраас танаа отрядын бие бүрэлдэхүүн өнөө шинийн дотор одоо хэлийн дагуу байгаа Японы талын 6 одоо став байна. Энэ 6 ставыг устгах үүрэг чиглэл өгсөн байдаг. Даргангийн отрядын эхэлчд бол одоо фронтын давшилт эхлэхээс өмнө одоо үүр шинийн цагаар гарч одоо хил дагуу байсан Японы харуулц ставуудыг устгаж Монгол зөвлөлтийн цэрэг армийн их давшилтыг ихтүүлэхэд онцгой гавьяа байгуулсан байдаг. За тэгэхээр зэрэг бол одоо манай хэлчид 7 нуур тэр ойгуур одоо усны лэнгүнд манжуур хүртэл ийм үүрэг гүйцэтгсэн тэр оргодол дээрэмчд тэд нарыг бол тэр манжуурын чиглэлд ихээхэн хэмжээгээр устгасан. Монгол дайчдын эр зоригийг дайтаж туршлагачсан зөвлөлтийн цэрэг офицер генералууд хүртэл өндрөөр үнэлэн гайхаж бахархдаг байсан юм. Би бишгүүтэл дайн тулааныг тууллаа. Хамгийн гайхалтай цэргийг нэрэл гэвэл би эргэлзэхгүйгээр Монгол цэрэг гэж хэлнэ. Орос цэрэг сүүлчин сумаан өөртөө үлдээдэг бол Монгол цэрэг сүүлчин сумааж дайсандаа шигтгээд нэгийг албал солио, хоёрыг албал хожоо гэдэг. Үхэхтэн заавал дээр авч өгнө гэдг нь Монгол цэргийн бүр цусанд нь шингэсэн шинж байдаг юм. Бүх сумаан буудаж дуусгаад өч төчнөө дайсны эсрэг Винтовон далаагаа дайрч байсан олон Монгол цэргийг би харсан юм шүү. Сүүлчийн сумаан өөртөө биш дайсандаа зориулаад хутгаа суглан далааж эцсийн тулаанд уухайлан ордог эр цэрэг бол жинхэнэ Монгол дайчид байдаг үлээ. Хэмээн зөвлөлт холбоот улсын баатар генерал Плев дурдгатгалдаа бичиж үлдээсэн байдаг нь Монгол цэрэг
дайждын эр зөргийн бахархам нотолгоо түүхүүлээ. Анхд өвөр Монголын аврын чөлөөлөд хятадын төмөн газрын цагаан хэрмийг давлаа. Тэгэл хятадын цагаан хэрэм өндөр хэрэм тийм газраа тэгэл цаашаарс тэгэл хятад дутуур. Ой ба. Амар ядраа хятад ичөө юм байхгүй. Японд дарагдсан. Японд цэрэг зэвсэгдэж явсан гал тэрэгнэр замаар нэг онгоцсон. Хүн амьтан автомар гэдэг чинь замаа хажаарч. Арзэч техник зэвс. Амар. Монголчууд зүгээр л бараадаж явж байгаа л полимантын өргөж явж байгаа ирсэн гэж. Полимантын өргөж явсан хүн амиа алдчих шүү дээ. Тийм шүү дээ. Тулдаан дараад тэр хүмүүсийг яаж үнэлэх вэ? Өнөөгийн харилцааг бид нар яриаггүй шүү дээ. Тухайн үеийн түүхэн нөхцөл байдлын харилцааг л ярьж байгаа байхгүй. Нэгэнт Монгол цэрэг орсон. 12 мянган Япон цэрэг олзулсан. Тэгээд дээрэс нь одоо тэр олзсны цэргүүд Монголд ирсэн. Бүтээн байгуулалтанд оролцсон. Амьд гэрчээ шүү дээ. Тэр үеийн одоо олзсон цэргүүдийн хувьд авилангийн тухай олон ном бүтээлүүд, материалууд бас илэрч олдож байна. Монгол зөвлөсөн тэрэг энэ жанчмын наавны бэлтгийг авсан. За энэ бол яахгүй дүүгэн том үйл явдал за үүн зориулаад хятадын одоо талаас тусгалын цогцбор хөшөө ингэж одоо барьж өгсөн байгаа. За одоо энэ хөшөө бол одоо хүртэл ингэж байгаа. Бүгд найрамдах хятадаар тус байгуулагдсанаас хойш 1957 онд Монгол зөвлөлтийн цэргийн амир хүчсэн дайчдын дурсгалд Жанжгуугийн даваа хөшөөд цогцлборыг барьж байгуулсан. Энэ бол одоо тухайн үед хоёр орны харилцаа, найрамдалт харилцаа оргил үедээ сайн хөгжиж байсан. Мөн одоо хятад ард Монгол зөвлөлтийн зэвсэг хүчнийг бол өөрийн одоо тусгаардаг эрхчлөөг олоход бол хувь нэмэр оруулж байна гэдгийг бол өндрөөр үнэлсэний дүнд бол тэр засгийн зүгээс одоо энэ төвшөд цогцлборыг байгуулах шийдвэрийг гарч байгуулсан байнамаа. Жанжгуугийн тулалдаанд хурандаа Нямтай сүрэнгийн командалсан 7 дугаар хоёрт баррикадаас 13 хүн амь өргөдөж 21 хүн шархагдсан юм. Эрэлтгэр тулалдсан Аюуш, Дампил, Данзан Ванжиг, Жанжиг, Дүүдэ нарын бүгд наримдах Монгол ард улсын баатар цолтнууд Жанжгуугийн тулаанаас тодорсон билээ. Монгол ардын хувьсгалт цэрэг 1912 оны 5 замын тулалдаанаас хойш 2 дахь удаага Хятадын цагаан хэрэм хүртэл давшиж Хятадын газар нутгийг инхүү чөлөөлсөн юм. Чухам энэ ялалтын үр дүнд 1949 онд бүгд найрамдах Хятад ард улс байгуулагдан тусгаар тогтнолоонд зарласан нь хэн ч үл маргаж чадах үнэн түүхлээ. Жанчгууд аавд амир өгцөн одоо цэрэгээрс бол юуны төлөө яах гэж байлж байсан бол мэдчихсэн. Энэ бол мэдээж Монгол улс хамт тусгаар тогтнол проект байдал за мөн салсан өвөр Монгол ахын тусаа нэгдэх ийм зорилготой. Тийм учраас эх орныхоо төлөө 18 настай хүүхдүүдэд алтан амь өргөсөн. Энэ бол одоо яхахгүй түүхэн хүн. Дайны процесс үйл явц бол үндсэндээ нэг 10 гаруй хоног өрнсөн, маш хурдан удаа явсан. Чөө болсон өөрийн биеэр одоо жихэд чуулалт хаалга жанчгууд одоо очсон. За энэ бол магадгүй 20 дугаар зууны одоо эхний хагасдах Монголын удирдагчид анх удаага энэ бүс нутагт очсон явдал байна. Тэгэхээр маш их ачааллууд л өгснийг одоо харуулж байгаа. Нөгөө том ачааллууд нь тухай салцсан байсан өвөр Монгол ахын дүүсээ нэгдэх маш том улс төрийн зорилго байсан. Энийг бүр биелүүлэх гээд бүр ингээд ухуулах хуцурт бэлтгэсэн байсан боловч их гүрний шагалтаар хоёр хөршийн том гавлтын бодлого болсон гэж баяжсан. Үнэн дээр дэлхийн 2 дугаар дайн 1939 онд халах гол Япон халдан довтолсноор эхэлж
1945 оны 9-р сарын 2-ны өдөр зөвлөлт Монголын армийн чөлөөлөх дайны ялалтаар төгссөн билээ. Чөлөөлөх дайнд Монгол улс оролцож ялалт байгуулсан үйл явдал бол эх орныхон тусгаар тогтнолыг гадаад улс орнуудад гарцаагүй хүлээн зөвшөөрүүлж хөрш 2 том гүрний дунд авч үлдэж чадсан баатарлаг гавьяа байлаа. Эцэг өвгдийн энэ гайхамшиг тухайныг өнөө хийгээд хойж үеийнхэн хязээж мартах хэрэггүй билээ. За ингээд яг 8 сарын 14-нд нь бол Москвад бол зөвлөлт дундын найрамдал холбоотны гэрээ байгуулагдсан. Энэ гэрээн дээр гарын үсэг зурсантайгаа яг зэрэгцээд дундад улс зөвлөлт хотод улсын хооронд Япон угдуугүй бууж өгсөний дараа гадаад Монголын ард түмэн бүх нийтийн санал асуулгаар тусгаар тогтнолын төлөө санал асуулгын үр дүнгээр гадаад Монголын тусгаар тогтнолд баталгааж ёстой гэдэг энэ нот бичгийг бол аль бисаар сүлжсэн. Энэхүү 1939-өөс 1945 он хүртэл үргэлжилсэн дэлхийн 2 дугаар дайн дуусч 1945 оны 9-р сарын 2-ны өдөр Америкийн цэргийн Миссури хөлөг онгоц дээр Япон улс бууж өгөх актад гарын үсэг зурсан юм. 20 дугаар зууны хүн төрөлхтний түүхэнд хамгийн гамшигтай ойролцоогоор 80 сая хүн амнасаа алдсан 4.61 онцгойг хамарсан ийм том хүнэлтэд дайн бол албан ёсоор дууссан. Энэ чөлөөлөх дайнд Монголын зэвсэгт хүч, хилийн цэрэг, хязгаарын цэрэг гэж нэртэй байсан. Хязгаарын цэрэг, дотоодын цэрэг, агнуул, шүүх, прокурор, эмнэлэг, соёл урлаг. Тэгэхээр ерөөсөө яг фронтод очисон тэднээс ард тал нь болж байгаа Монголын ард түмэн. Тэгэхээр энэ бүх Монголын ард түмэн энэ дайнд оролцсон юм аа. Гойд зөвлөлтийн цэрэг, Америкийн цэрэг, Монголын цэрэг, зүүн хятад, Солонгос цэг бол ингэ чөлөөсөн байгаа. Тийм ч бас энэ бол яхахгүй дэлхийн 2 дугаар дайны төгсөх ажиллагаанд Монгол улс яхахгүй гар бие оролцсон. Бид нар нөгөө талаараа бол хятадын ард түмнийг милитари симфоноос чөлөөлөх хэрэгт бол маш том өөрийнхөө хувь нэмрийг бол оруулсан гэдгийг бол энэ дээр бол онцгойлон тэмдэглэх гэсэн. Гэтэ Монголын ард айрам, Монголын баатарлаг хөвгүүд бол энэ ах トゥ өр монголчуудыг Японоос чөлөөлөх. За ах トゥ өр монголчуудын тусгаар тогтнолын төлөөх хүсэл эрмэлзэлд цус хөлсөн бол урсгасан түүхэн үйл явдал болсон. 45 оны 10 сарын 20-нд Монголын ард түмэн тусгаар тогтнолын төлөө 100% санал өгснөөр дундад иргэн улс бол 46 оны 1 сарын 5-нд бол Монгол улсыг де-факто тусгаар тогтнолын төлөөлж зөвшөөрсөн. Ингээ 2 сард жанчгууд Монголын төлөвшөлтөд уулзалт хийсэн дараа чанга шиг бол Монгол улсын тусгаар тогтнолыг де-факто төлөөлж зөвшөөрч ингэж өөрөөр хэлбэл дэлхийн 2 дугаар дайны дараа бүгд найрамд Монгол улс бол албан ёсоор олон улсын эрхцэн субъект болон олон улсын тавцанд гарч ирж байсан ийм түүхтэй. Төлөөлөлт дайнаар биднес зүүн хатадтай чөлөөлөө. За тэгээд дээрэс нь дэлхийн 2 дугаар дайны дуусад гар бие оролцоод дээр нь тусгаар тогтнолоо олж аваад дээр нь нэгдсэн үндэсний байгалийн гишүүн бас энэ бол яахаргүй ашиг хөдлөөд маш том. Өгөж нарамда Монгол народ улсын нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн болгохыг дэмжсэн Монголын арим байдаг бүх бололцоогоор л тусгаар тогтнолоо хамгаалсан. Монголын өнцгөөс харах юм бол энэ ариун дайм байхгүй. Өвөг дээдэс минь. Борооны дусал газар туналгүй шивэлсэн жадны үзүүрт бутарч шинэлийн хормойд хатаж байсан дэлхийн 2 дугаар дайны хүнд бэрхийг үүрсэн шиг үүрч эх орон газар нутаг тусгаар тогтнолынхон төлөө халуун ам бүлээн цусаан өргөн байж хатуучин тэмцсэний хүчинд өнөөгийн бид 80 жилийн турш
дайны хүнд хэцүүг үзсэнгүй. Магадгүй цааш 1000 жилдээч үзэхгүй байх. 100-100-ны туршид амь насаараа хамгаалсан эх нутаг, хөлс цусан шингэсэн газар шороо, эх орон, тусгаар тогтносон бүрэн эрхт Монгол улсын хаан эзэн хүний эдлэн жаргах эрх чөлөө бүхнийг бидэнд амь хайргүй тэмцэж үлдээсэн эцэг өвгөд дөөн Мэххинэн. Цэл залуухан баатруудын амиаран бэхэлсэн тусгаар тогтнол минь мөнхөд оршиг.